За хүмүүсээ өста маш гоё хөлөө өссөн хүлээдэг хоёр загвар гарч байна. Танк 300 20 турбо, за Land Cruiser 300 20 турбо, танк 302. За явсаа. За танк илүү өргөж байна. Одоогийн байдлаар за араас нь Land 300. За байрлалыг харъя. Хаанаас илэрхэх нь вэ? За зүүн талын зам нэлээд шавартай байгаа. Баруун тал жоохон хуурай. За танк 300 эхний гараан дээр яллаа. За одоо байр солиод хэр явахыг харъя те. За нөгөө талдаа мэдээж танк 300 хэрв ялах юм бол ингээ хоёр гарааныхаа нийлбэрээр танк 300 илэрхсэн гэсэн үг. За байраа сольсон танк 300, Ланд 300. За хүмүүсээс та хамгийн их хүсэн хүлээдэг харахыг хүсдэг хоёр машин харьцуулагдаж байна да. За явсаа. За танк 300 одоогийн байдлаар илүү өргөж байна. За Ланд маань нэлээд суучлаа да. За бараг 50 60 метрийн зөрүүтэй танк 300 түрүүлээд орчлоо. За Ланд маань бүр явдаггүй дээ. За бас нэлээд хий хэрэгээ шавартай байна. За явхаа байсан. За ингээ хоёр гарааны нийлбэрээр танк 300 түрүүлчлээ.